эмчилгчид болон эргэн аж ахуй нэгжид банк, банк улс санхүүгийн байгууллагаас олгосон зээлийн хүүг 50-аас доошгүй хуваар бууруулах. Мөн зээл төлөлтийн хугацааг эрэх 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн 12-р сарын 31-ний өдрийг дуустал хугацаанд хойшлуулах хуулийн тогтоолын төслийг амар түвшин нарын гишүүд улсын хурлд өргөн барьлаа. Зээл үүг бууруулах болон зээл төлөх хугацааг хойшлуулсантай холбогдуулан банк, банкны санхүүгийн байгууллагад үүсэх хүндрэлийг шийдэх, нэмэгдэл их үсрэг олох зэрэг зохицуултыг цаг алдахгүй хийхгүй бол бизнесийн салбар илгээр хэвтэх түрээд байна. Тиймээс жижиг дүнд үйлдвэрлэл бизнес эрхлэгчид болон эргэн аж ахуй нэгжид банк, банкны санхүүгийн байгууллагаас олгосон зээлийн хүүг 50-аас доошгүй хуваар бууруулах. Зээл төлөлтийн хугацааг дахин сунгах тогтоолын төслийг нэр бүхий гишүүд боловсруулжээ. Нийт бизнес эрхлэгчдийн 68% нь зээлийн үгийн дарамттай байна. 3-р удирдлагын байдлаар банкуудын балансын дээр байгаа зээлийн үлдэгдэл бол 17 их наяд. Энэ багцын ойролцоогоор 50% нь бол аж ахуй нэгжүүдийн авсан зээл байдаг. Өөрөөр хэлбэл бизнес. Тэгэхээр 8.5 их наяд багцын асуудал яригдж байна. Энийний дундаж одоо зээлийн хүү нь бол 16.4 гэж тооцоолоход үндсэндээ жилийн хүүгийн төлбөр нь 1.4 их наяд болж байна. Энэ 1.4 их наядын хагас жилийн хэмжээ нь 700 тэрбум, 700 тэрбумын 50% гэх юм бол нэг ойролцоогоор 350 тэрбумын төлбөрийг хөнгөлөх шаардлагатай боломж гарч байна. Энийг одоо яаж явах вэ? Яаж санхүүжүүлэх вэ гэхээр бидний тавьж байгаа санал болохоор засгийн газар буюу сангийн яам 350-аас 370 тэрбумын хэмжээтэй бонд гаргаад энэ бонд энэ Монгол банк бодлож авч мөнгөжүүлээд татаа сэлбэрээр энэ аж ахуй нэгжүүдэд дэмжиж яа гэсэн тийм гол одоо үндсэн санаатай өнөөдөр бид нар ийм тогтоолыг үргэн барьсан юм аа. Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа 1500 иргэд болон аж ахуй нэгжүүдэд хийсэн судалгаа. За түүний 80% нь бол одоо хуваарь бизнес эрхлэгч болон бичил бизнес жижиг дундын үйлдвэрлэгч нарын дунд хийсэн судалгаа байна. За дээрэс нь үндэсний худалдаа аж үйлдвэрийн техникийн хувьд бол 3500 одоо аж ахуй нэгж иргэддээс хийсэн судалгаагаар дэр үндэслээд хамгийн нойрны одоо хүндрэл бол яхарахгүй зээлийн хүүгийн холбоотой асуудлууд байна. Энэ дөрөв нийтдээ бол 41% нь бол энэ хүүгийн төлбөрийг бол төлж чадахгүй байна. Хэдийгээр зээлийн үндсэн төлтөг хойшлуулсан ч хүүгээ цаг тухайд төлөх шаардлага үүссэн гэтэл орлогогүй ашиггүй болсон бизнес эрхлэгчид зээлийн хүүгээ төлөх боломж хязгаарлагдмал үүнээс болоод дампуурах ажилчтай цөлөх ажлын мөрөд сонгогдож эхэлжээ. Ажилгүй болсон иргэд ядуурлалт өртөн. Энэ бол эдийн засгийн том эрсдэл гэж үзжээ. Хэрвээ тогтоол батлагдвал ажлын байрыг хадгалжуулдаг бизнес эрхлэгчтэй бодтой дэмжих цар тахлын цохилтонд өртөж ажилгүй болох эрсдэлтэй иргэдээ ядуурлаас хамгаалах эхлэл гэж тооцжээ. Монгол улсын үндсэн хуулийн зэцгийн